хизээж мартаж чаддгүй, бас мартаж болохгүй дурсамжуудаас хүмүүс бидний амьдрал бүрдэж байдаг. Цаг хугацаа хідэнтэй ээлжлэн солигдовч, үн цэнэ үл алдан, өөр өөрийн эрин үедээ бидэнд тав тух аз жаргалыг мэдрүүлж байсан гэр бүлийнхээ хэсэг бүхэнд би хайртай. Түүнтэй хамт баярлаж, түүнтэй хамт өнөглөж, түүнтэй хамт өнгөрүүлсэн бүхэн тухайн цаг үеийн минь аз жаргалтай дурсамжуудын хэлхээс байлаа. Цаг хугацаа өдрөн одовч үл хуучрах хэрэглээ. Орон зай өөрчлөгдөн солигдовч үл хувирах хэрэгцээ. Энэ бол яахын аргагүй манай гэр бүлийн хамгийн хайртай гишүүн. Best Buddhism.